Бид ой тогтоолтын тухай сэдвийн хөндөнд та бүхэндээ сурвалжлагыг хүргэсэн бол үргэлжлүүлэн энэ сэдвийн хүрээнд зочинтой харилцах гэж бод бидний урилгаар хүүхдийн зохиол сэтгэл судлаач Найгал Настуудад иржээ. Өглөөний мэдрэг сайхан амарлаа. Ой тогтоолт гэдэг бол өөрөө маш өргөн цар хүрээтэй сэдв шүү дээ. Ер нь хүний ой тогтоолт гэдэг нэг бодлын барьж болохгүй одоо эцсийн цаагийн тогтоож болохгүй зүйл байдаг байх л та. Тэгвэл хүүхдийг бага наснаас нь эхлээд ой тогтоолтыг сайжруулахын тулд магадгүй цээжээр бодуулах, олон төрлийн шүлэг, ном зохиол уншуулах, цээжлүүлэх гэдэг энэ аргыг бол эцэг эхчүүд санал болгох баг. Ер нь яг шинжлэх ухааны талаасаа байд юм уу сэтгэл судлал талаасаа альва нэг зүйлийг хурдан цээжлэх, ой тогтоол сайжруулахад одоо юун дээр нь анхаарах ёстой, юуг нь голчилж хүүхдүүдэд тэр арга барилыг заана гэж одоо чиглэлээр заасан байдаг юм болоо. Ер нь гэхдээ нөгөө нэг хүүхдтэйгээ яг холбоод үзэхээр нас нь аягүй чухал л та. 0-оос 2 нас, 2-оос 4 нас, 4-өөс 6 нас гэдэг тэгээд түүнээс дээш гэж юу яаж ангилж үзэх хэрэгтэй. За тэгээд 0-оос 2 наснд болохоор хүүхэд юм богино хугацааны ой тогтоолттой байдаг. 0-оос 2 нас маш богино. Тэр нь нэг ойролцоогоо 6 сар та болоод эхлэхээс ахуулаад тэр хүүхдийг нэг ээж нь аав нь маргааш нь одоо нэг өдөр боллоо гэхтэл нэг тийм тогтсон мэдлдэг ч юм уу те сайхан амарсан уу гэж хэлэхэд яг тэрий чи хүүхэд ингээд тогтоогоод өөрөө хэлд ороод эхлэхдээ яг тэрийгээр таны нөгөө харилцаагаар ярьж эхэлдэг. Жишээл энэ бол нэг бүр ингээд тогтсон юм байдаг. Багаас нь эхлээд тогтсон юм байна те. Тэгэхээр хүүхдэд та ямар нөгөө зүйлийг үзүүлнэ, ямар зүйлийг харилцсан тэгэхээр тэр нь ингээд тодорхой хэмжээнд нь ойд нь үлддэг байна. Ой санамжид нь үлддэг тий. За хэрвээ ингээд нэг одоо 2-оос 4 настай болоод ирлээ гэхэд хүүхдийнхээ нөгөө нэг одоо ойролцоо байгаа зүйлийг тийм юмыг аваад өг, ийм юмыг аваад өг гэхэд тэр гэрийнхээ эд зүйл эргэн тойрныг ингээд бас тогтоож эхэлж байгаа. Хаана юу байгааг тий. Тэгээд ширээн дээр байгаа одоо унтлагын өрөөний тэр орны тэр хажууд байгаа гэдэг ч юм уу те. Гэхдээ тэр нөгөө нэг юм олон зүйлийг зэрэгцүүлж хэлэхгүйгээр тодорхой чиглүүлж өгнө. Тэгэх юм бол нэг 2-оос 4 наснд хүүхэд тэрийг өөрөө ингэж ирж хайж явж байгаа л ямар ч гэсэн таны хилээд байгаа, чиглүүлээд байгаа юмыг олоод ирнэ. Тэр бол бас л нэг ой тогтоолтын нэг хэлбэрийн дасгал байгаа юм шүү дээ. Тэгэхээр энэ бичлэнгээр ингээд нөгөө та хэр их хүүхдтэйгээ харилцаж хүүхдтэй юм даалгаж ийсэн байна. Тэрүүгээрээ таны хүүхэд ингээд сургуульд орохороо аливаа зүйлийг ингээд нэг хариуцуулаад хэлэх гээд тогтоох чадвар нь тэр хэмжээгээр сайжраад идэг. Тэгэхээр эн чинь бас л нөгөө нэг тоос хүрж байгаатай адилхан байхгүй тий хүүхдэд яг тийм л гэдэг. За нэг сургуульд ороод эхэллээ. Тэгэхээр зэрэг хүүхэд өөрөө одоо маш их бичүүлдэг штэ тий. Бичүүлж байгаа тохиолдолд хүүхдийн гар ингээд үзгээ бариад ямарваа нэг юмыг дахин бичиж байгаа тохиолдолд ой тогтоолт бас маш сайн ажиллаж идэг. Дасгал болж идэг байна. Давхараас нөлөө их байна тий. Тэгээд бас нөгөө нэг жижиг юм их барьж штэ тий. Тэгэхэд өөрөө энэ мэдрэлийн цэгүүдэд бас нөлөөлж идэг байхгүй. Тэгэхээр зэрэг тэр хэмжээгээр бас тарих ажиллаж идэг байна. Хүний санах ой гэхээр одоо нэг мэдрэхүйтэй шууд холбогдоод байна шүү дээ. Таны яриаг ингээд сонсоод зунгууд магадгүй альва нэг зүйлийг сонссон бол дараа нь түүнийгээ эргэн санах, магадгүй үнрээр хүртэл альва нэг зүйлийг санах тусламжийн сэтрэх тохиолдол байдаг. Тэгэхээр мэдрэхүйгээс ажилуулж сурах нь байна. Дээхэн үед ер нь их одоо цээж сайтай хүүхэд гэж ярьдаг байсан шүү дээ. Тэгэхээр нөгөө олон зүйлийг нэг дор хэлж чаддаг, маш олон зүйлийг цээжилж чаддаг гэсэн утга агуулга байсан баг л та. Тэр үеийн магадгүй эцэг эхчүүдийн баримтдаг, багш сургууль хүмүүжүүлэгч нарын заадаг байсан арга барил ямар байсан болоо. Өнөөдөртэй харьцуулаад үзвэл бас нэг арай өөр ойлголт, өөр харьцангуй төвшин гарч ирэх болоо гэж бодож байна. Хүүхдийг нөгөө нэг багаас нь эхлээд айгүйх зөөр цэцүү үг байна, тий, түргэн хэллэг байна, тий, шүлэг богино хэмжээний шүлгнээс ахуулаад чэйжлүүлдэг чи өөрөө хүүхдийн нөгөө хилээрээний баялагийг сайжруулангаа ой тогтоолтын дасгалжуулаад байгаа. Ой тогтоолтын дасгалжуулаад тэгэхээр хүүхэд ингээл баг хэмжээний юм цээжилж байгаа жоохон томруулаад идэв шүү дээ тий. Тэгэхээр энэ бол нөгөө цээжтэй холбоотой ой тогтоолтод сайжраад байгаа байхгүй. Дасгалжуулаад байна л гэсэн үг. Тийм тэгэхээр хүүхдийг нөгөө хэрвээ гэхдээ хүүхдийнхээ нөгөө эрүүл мэнд те юунд дуртай байгаа тэр энтрийг бас ажиглах хэрэгтэй. Магадгүй таны хүүхэд айгүйх зурх дуртай байх юм бол одоо та утасны дугаар цээжлүүлэх боллоо гэхэд өөр нь бичүүлээд зурх дуртай хүүхдийг. За жишээлбэл зарим хүүхэд бол ингээд нөгөө нэг айгүй хөдөлгөөнтэй тоолох дуртай байгаа шүү дээ тий. Одоо ямар нэгэн зүйл дуртай зүйлтэй холбож явах юм бол илүү их цээжилдэг.
Илүү их тогтоодог. Тэр хүүхдийнхээ сонирхол, арга барил, альва нэг зүйл хандаж байгаа хандлага зэрэг тэрийг бас харж үзэж хагаад тэгээд одоо хамгийн эхлээл ингээд нэг одоо ойролцоогоор нэг түрүүн би насны үечлэл яриад эхэлж байсан шүү дээ тий. Тэгэхээр нэг 4 настай хүүхдээс ахуулаад нэг тоо хэлээл эхэлдэж шүү дээ тий. Тэгэнгүүт нь одоо ээж аавынхаа утасны дугаарыг цээжлүүлдэг ч юм уу тий. Тэгээ эхлэхээр за өнөөдөр аавынхаа дугаарыг хэд вүлээ гэд ингэхээр хүүхд сонирхолтой хэлбэрээр та яаж хэлж болмоор вэ? Тэгээ цээжлүүлэх нь тогтоолох нь. Энэ өөрөө нэг талаараа бас таны утасны дугаарыг мэдчих хэрэгтэй. Нөгөө талаараа тэр хүүхдэд тоо ингээд тоог яаж чэйжилж болох вэ? Яаж тогтоож болох вэ гэдэг энэ нь хожимоо сургуульд ороход ч гэсэндээ бас ингээ хэрэг болоод байдаг. Тэгэхээр за өнөөдөр аавынхаа тогтооцсон юм чи маргааш ээжхээ гэдэг ч юм уу те. Ингээд нэг юм тодорхой өөрийн гэсэн ийм арга барилтай болгоод энд нь та өөрөө хүүхдээ сургадаг байна. Бас тодорхой хэмжээний хүлээлт үүсгэх сонирхлын татаад байна шүү дээ. Бид альва нэг зүйлийг мартахаараа магадгүй настай холбодог ч юм уу эсвэл өөрийнхөө ядарсантай эрүүл мэндийн шалтгаантай холбох нь их байдаг л да. Бид тэгвэл бага наснаасаа эхлээд цээжилсэн одоо байнга уншиж тогтоож байсан тэдгээр зарим нэг шүлэг ч юм уу зүрц зүгийг зарим нь бол санаад байдаг. Зарим нь бүр хизээж уншиж байгаагүй юм шиг мартсан тохиолдол байдаг шүү дээ. Энэ юутай холбоотой байгаа юм? Тэгээ энэ одоо нэг та тухайн үед яаж тогтоож исэн гэдэг чинь айгүй чухал байхгүй. Жишээлбэл хүүхдийг маш сонирхолтой байдлаар хүүхдүүд ямарваа нэг юм хилээд тогтоолгоцсон баг. Тэрийг хүүхд ерөөсөө мартдаггүй. Тийм тэгэхээр зэрэг хүүхдүүд яг тэр нь маш их нэг за чи тех өстой чи инх өстой гэж эсвэл айгүй их загнуулсан хүүхд бол бас яг тэр тухайн үед нөгөөдгий чинь цээжилчээ тогтоочоо дараа нь мартчихдаг. Тэгэхээр нөө сэтгэл санааны байдал бас чухал байгаа даа. За тэрнээс гадна хүүхд ямарваа нэг юм зарим хүүхд маш хурдан тогтоодог, зарим хүүхдийн ингээд яаж чилээд ерөөсөө тогтоохгүй маа. Жишээлбэл өдрийн нөгөө нэг дадал зуршилж байд юм уу те. За одоо шүдэ угаа шүү. За тэгээ шүү. Одоо хоолой идэхээс өмнө гараа угаа шүү гэдэг өдөр тутмын дадал хэвшилж гисэндээ хүүхд ямар нэгэн хэмжээгээр зарим нь тогтоогоод зарим нь дахин хэлүүлээл байдаг. Тэгэхээр тухайн хүүхдтэй холбоотой. Тэгээд хүүхдтэй энэ олон хэлүүлээ тогтоохгүй ч юм уу ямар нэгэн байгаад байвал таны хүүхэд яг та ямар үед байхад нь хэлсэн бэ гэдгийг аюу сайн. Хэрвээ ингээд зурагт үзээд ямар ч хөдөлгөөнгүй сууж ивэл тэр хүүхдийн цусны эргэлт удааширсан байгаа шүү дээ. Тийм үедээ хүүхэд ямыг тогтоодоггүй. Бас тэр хамаатай байх нь тий. Хөдөлгөөнтэй үедээ ингээд хүүхэд нөгөө нэг ингээд цахилахгүй байгаа мөртлөө багшийн хэлсэн юмыг хин нэгний хэлсэн юмыг аюу сайн тогтооцсон байдаг. Тэгэхээр тэр цусны эргэлттэй холбоотой байх нь. Цусны эргэлт нь хэр сайн эргэж гэн тэрүүгээрээ хүүхдийн ой санамж тогтоох чадвар нь сайн байдаг. За мөн одоо нөгөө өөх тос гэж холестерины хэмжээ гэж ярьдэн шүү дээ. За холестерины хэмжээ нь хит илүүдэлтэй бол бас тогтоох нь удаан байдаг. За эрүүл мэндийн шалтгаан цаашлаа тухайн үеийн одоо нөхцөл байдал нөлөөлөд хэлж байна. Хэрвээ дутвал бас нөгөө нэг бид нар мартамхай болоод байна гэх тэгээд байдаг шүү дээ тий. Эн чинь бас нөгөө бас хүүхдтэр бас л илэрдэг байна. Тийм. Тэгэхээр миний хүүхэд яг юм тогтоохтой хэр хурдан байна, хэр удаан байна гэдгийг бусдтай харьцуулж бодхоосоо илүүтэй яагаад эрүүл мэндийн ямар нэгэн шалтгаан байна уу гэдгийг бас бодох нь тий. Огт юм тогтоохгүй бол магадгүй та эрдсэн шинжилгээ өгөх хэрэгтэй. Төмрийн дутагдaltaй байж магадгүй тий. Тэгэхээр төмөр хэрэг хоол хүнсээр авч чаддгүй. Тэр хүртэл хүүхдэд нөлөөлөх нь тий. Хүүхдийг альва нэг зүйлийг тогтоож чадахгүй байхад толгой муутай мангар тэмгээр дуудаж эхэлдэг шүү. Хизээж эцэг эхчүүдэд тэгэж болохгүй шүү гэдгийг бас анхааруулж хэлмээр байна. Тэгх тусам хүүхэд дотгошоогоо болдог альва нэг зүйлийг бүр сурах тэр хүсэл эрмэлзэл нь даах болоод чадахгүй юм чинь гэдэг л юм бодох нь шүү дээ тий. Тэгэхээр тэдний хүүхэд тэгчээд байхад их чинь тийм байсан гэдэг ч юм уу тэгж юусоо харьцуулж болохгүй нэ тий. Ой тогтоолт гэдэг магадгүй зарим нь төр зурих, зарим нь насан турших гэж бас байдгийн болов гэж бодож байна. Тийм богино тогтоолт одоо урт хугацааны гэдэг тэгээд тааш тэр өөрөө яг нэг тархины хөгжилтэй холбоотойгоор тийм юу байна. Тэгэхээр альва нэг зүйлийг бид мартахгүйгээр цээжлэхийн тулд нөгөө ухамсарт тогтоолтондоо суулгах шаардлагатай байгаа даа шүү дээ. Далд ухамсартай магадгүй. Тэгэхээр заавал хүний мэдэх ёстой тэр цээжлэх ёстой зүйлс гэж нэг тустай хахад өдөр тутамдаа магадгүй тухайн цаг үед нь ой тогтоолтондоо суулгаад дараа нь бол ашиглахгүй байх шаардлагатай зүйлс байдаг. Тэгэхээр энийг яаж бид ялгаж тогтоож сурах шаардлагатай. Тэрийг тарих өөрөө тэрийг ялгаад л яач. Одоо жишээлбэл та өдөр тутмын дадал хөвшлийг хүүхдтэй одоо суулгахын тулд ээж бол баян ингээл өглөөл баян ингээл хэлээл бах өөртөө ч түүхтэй хүүхд чинь энэ дандаа хэлүүлээд тахт ингэж. За тэрийг хүүхдтэй яаж бий болгож болох вэ гэхээр хүүхдэд өөрөөр нь хэрвээ бичээд эхэлсэн бол өөрөөр нь би өнөөдөр тийм юм хийн гэдгээр нь одоо бичүүлэх нь. За эсвэл аль нэг нөгөө нэг нуруунд нь ойрхон тэгээд мартахааргүй харж явах газарт нь нөгөө цаасан дээр бичээд өгчдөг.
Тэгж жаад хүүхдэд өөрт нь нөгөө нэг өөрийн дадал хөвшил болтол нь цаасан дээр за өнөөдөр юу хийх вүлээ, тех вүлээ гэдэг ингээд 2 3 ухаан юм ингээд яг санаж байгаа зүйлийг бичүүлээд заавал хийх ёстой юмыг бичүүлээд дадуулах нь. Ингээд нэгэн дадалт хөвшил болцсон юм бол хүүхдээс арилдаггүй. Тэгэхээр энэ мэтчлэнгээр л нөгөө нэг өдөр тутмын дадалтай нь холбоотойгоор та нөгөө нэг өөрийнхөө хийлгэхийг хүсэж байгаа зүйлээ хүүхдэрээ хийлгэж болгоно. Тэгээд тэрийг сургуульд орохоор зэрэг хичээлтэй нь холбоод. Тэгэхээр зэрэг хүүхэд өөрөө нөгөө нэг би тийм чийжлэх ёстой, би заавал тэрийг тогтоох ёстой гэл ингээ хичээгээд эхэлж байгаа шүү дээ, тий. Энэ өөрөө би энийг суралцах ёстой мэн, би энийг тогтоох ёстой мэн гэдэг зүйлийг суралцах юугаал илүү чухал гэдгийг ойлгоод авсан хүүхэд бол тэрийг ямар нэгэн байдлаар хин нэгнээр шахуулахгүй цээжлэл тогтоох. Ойлголтын эхлээд бий болгоод тий, ойлголтыг бий болгоод өгөх хэрэгтэй, тий. Тэгэхгүй бол за жишээлбэл ингээд хүүхдийг эмнэлгийн өрөөнд ингээд тариулах гээд орлоо шүү дээ, тий. Тэгэхэд эмнэлгийн өрөөнд маш гоё тоглоом, үнэхээр гоё орчин, за хүүхдэд зориулсан орчинтой байлаа гэж бодоход хүүхдэд зөвхөн тэнд очиод нөгөө нэг би тарианы зүгээр хатгуулсан гэдэг мэдрэмж тэр ойдл үлдсэн баг. Тэр яг л тэр амар өвдөлтийг мэдэрсэн амар байсан. Бусад зүйлийг тоохгүй анзаараагүй байж тээ. Гэхдээ хүүхэд өөрөө яг тэр нөгөө нэг хэрвээ айцтай байвал, төгшүүртэй байвал тий бас ямар хэсэг нойд нь хадгалагдаж үлдэх нүг гэдэг чинь бас ингээ харагдчих. Тэгэхээр нөгөө сэтгэл зүйн байдал, сэтгэл санаа бас их нөлөөлөд нь штэ. Магадгүй зарим хүмүүс хартаар зүүдлэхээр багтаа болж байсан одоо муу муухай зүйлийг зүүдлэх нь би энэ бол бас л нөгөө ой тогтоолтонд нь тухайн үеийн айцтай холбоотойгоо үлдсэн байна. Эсвэл маш их аз жаргалтай байсан үе ч юм уу. Тэгэхээр сэтгэл зүй гэдэг бол ой тогтоолтонд тодорхой хэмжээнд нөлөөлж явах нь. Ер нь хүн ямар байхтай альва зүйлийг яаж харвал хүүхэд гэлтгүү томчууд ч бас амархан тогтоох боломжтой байд юм байна. Магадгүй би бас сүүлд нэг судалгаа харж байхад номыг зөвхөн нүдэрээ гүйлгэж уншсан тохиолдолд илүү сайн одоо цээжилтгээ одоо амаараа ингэж хэлж уншсан тохиолдолд харьцангуй бага байдгаа гэсэн нэг судалгаа яваад байсан л да. Тэгэхээр иймэрхүү одоо олон төрлийн эрдэмтдийн гаргасан судалгаанаас хараад үзэхэд хүний ой тогтоолт, хүний тархины үйл ажиллагаа гэдэг бол магадгүй нэг бичигдсэн хууль юм шиг. Нөгөөтэйгөр хүн болгоноос өөр чадвар шаарддаг, өөр үйлчилж нөлөөлөх байх л да. Тий. Та нөгөө нэг мэдрэхүүгээрээ за одоо хараа чинь бас л одоо мэдрэхүү байна шүү дээ, тий. Хараа байна, сонсгол байна. Аль мэдрэхүүгээр илүү их мэдэрсэн байна. Яг тэрүүгээрээ нөгөө ой санамжинд хадгалагдаад байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө номыг ингээд огт чимээ гарахгүй ингээд гүйлгэж уншаа гэд бид нар хэлдэг шүү дээ, тий. Тэгэхээр зэрэг хүний харааны ой тогтоолт гэдэг юм тэнд ажиллаад байгаа байхгүй юу? Тий. Тэгэхээр зэрэг л хүн өөрийнхөө нөгөө нэг чадвартай холбоотойгоор л энийг тогтоогоод байгаа. Хүн болгон дээр янз янз, зарим хүн маш сайн ингээд нөгөө нэг бусдыг ярьж байхад яриаг нь аягүй сайн тогтоод, зарим хүн үгүй наадха бичээд ингээд өгчүүл би өөрөө уншчихвал би өөрөө харж байгаад явал тогтоол илүү амар гэдэг. Тэгэхээр өөрийн чадвараа эхлээд олж нэг шаардлагатай байх юм тийм ээ. За танд маш их баярлалаа. Бидний ялцах хугацаа өндөрлөж байна. Ажилтнаа амжилт хүсье. За баярлалаа.